төвшөгийн подкаст эхэлж байна. За төвшөгийн подкастыг сонгож сонсдог та бүхэндээ баярлалаа. За одоо төвшөгийн подкаст хаана хүрээд ирсэн бэ гэхэд одоо Монголын маань бас нэг гайхалтай үндэсний үйлдвэрлэл бол Wood Member гээд ирсэн байна. За тэгээд Wood Member-ийнхаа хамт олонтой танилцсан. Тэгээд ер нь би аль болох дөлгөөнөө битүүр бол нэг юм үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжих энэ үндэсний үйлдвэрлэгч гэдэг энэ усуудаа яг монголчууд бид л өөрсдөө дэмжих зүйтэй юм байна гэдэг хамгийн сайн ойлгож авсан л да. Хүн чинь тэгэл гадагшаа гараад хүний янз бүрийн юм харахаар ойлгож авд тем бай. За тэгээ юуны өмнө эхлээд хоёлаа нэг сайхан танилцъя. Та төвшөгийн подкастыг сонгож сонсдог усууд өөрсдөө гэдэг өөрийгөө танилцуулахгүй. За наав Чинбаатар гэдэг. Одоо Woodman компанид ажиллаад 5-6 жил болж байна уу. Тэгээ маа гэр бүлийн компани. Ингээд одоо ахтайгаа ерөнхийдөө ингээд удиртаад явж байгаа. Тий. За тэгэхээр тийм зал байна. За. Одоо тэгэхээр та бүхэн Woodman гэд нэрээс нь эхлээд одоо гадарж байгаа хаа одоо модор бол маш сайхан одоо зүйлсүүдийг бол гэрийн дотоод одоо чимэглэл гэхүү одоо гэрийн одоо гэр ахын үндсэн хэрэглээ хийдэг гэхүү яг зориулт нь яг юу хийдэг компани? Яг одоо бол эхлээд бол манхалдаан гэрийн тавилга, модон тавилга гэж эхэлсэн. Аа за. Одоо чаашлаад яг үйл ажиллагаа өргөжүүлээд иргэд интерьер засалруу бас нэлээд ороод байна. Одоо магадгүй бүр чаашлаад одоо экстерьер одоо бүр гадна засалж байгаа юм уу те. Тийм их юм одоо нэлээд орж эхэлж байна л даас. Тэгэхээр энэ яагаад энэ одоо модыг ингэ сонгоо авч хийх болов уу те? Хамгийн гол нь модны, модоор хийсэн одоо энэ бүтээгдэхүүний одоо үр дүн, хүний бий үзүүлэх үр нөлөө нь юу юм хэрэг вэ? Энийн талаар би тантай нэг бүр төлөхгүй ярмаар санагдаад. Тий, айгүй гоё ясалтай. Наад чи эхлээд яг модон тавилга хүний бид гэхээс илүү би бүр эхлээд яг хүмүүс нэг жоохон буруу ойлголттой байдаг. Би бүр тэрийг зас хэлмээр санагдаад тахгүй. Тэгэл таарлцсан хүмүүстэй ярьж идэг. Эхлээд бүр мод бэлтгэл нь хаанаасаа яаж бэлддэг ингээд. Тэгэхгүй бол хүмүүс ингээд мод таарж унгаагаад байх гэж. Өөр нэг уулнаас авчраад унгаагаад тий. Тэгж бодоод байдаг байхгүй юу. Аа зөвхөн хулгай мод бэлтгэлийн ажлууд бол угаасаа болохгүй юм. Аа гэхдээ манайх одоо бид нар бол өөрсдөө модоо бэлтгэхгүй тийм бүр цаанаасаа бүр аж ахуй нэгжүүдээс модоо татж авдаг байхгүй юу. Тэд нар болохоор бүр улсаас заагаад өгсөн тийм газаас тийм мод унгаагаад одоо магадгүй ойм одоо ургалтанд нөлөөлж идэг удаашруулж идэг тийм моднуудыг таарж авч унгааж ер нь ойгоо цэвэрлж байгаа л гэсэн үг л дээ. Тийм моднуудыг унгааж тэрийг бүтээгдэхүүн болгож гаргадаг байхгүй юу. Тэгэхээр манайх бас тэрэн дээр бас жоохон буруу ойлголттой байгаад байдаг. Тэгэд модны яг хүний биед одоо жишээ нь ямар нөлөөтэй вэ гэхээр одоо махан хилдгэр дэспэ тавилга гээл одоо эмдэл тавилга гээл гэдэг. Үтсэн шахмалыг ингээл цаванд хутгаж агаал одоо юм халуун прессээр дараалах таачдаг байхгүй юу. Тэгэхээр яг тэр чинь мэдээж нөгөө химийн цаоч одоо химийн л бас нэг юм шүү дээ. Бас нэг элемент байгаа. Тийм химийн элемент. Тэр их чинь 0.2 чөлөө, 0.2 чөлөө тийм их хортой бодис ялруулж ит юм лээ. Тэгэл гэртээ байнга тавиал, байнга тийм бодис дотор ингээл амьсгалал байна гэхээр бас хүний бие тас жоохон сөрөг нөлөөтэй. Магадгүй цаагаараа бас одоо юуч болж ит хорт тавдрын бас нэг их үсүр үсвч хийж болдог гэж магадгүй шүү дээ. Тэгэхээр мод бол тийм биш. Эсвэл байнга мод ч нөөрөө ерөөсөө л амьсгалалж идэг. Магадгүй одоо яг ургамаад биш болохоор одоо агаар одоо шүүгээд яхан чаашийн. Гэхдээ бол хүний биед бол ямар ч сан гаж нөлөөгүй. Тэгэд модны ганц дутагдaltaа тална гэх юм бол мэдээж амьд юм чинь болохоор орчондоо дасаад ингээ жоохон наашаа амьсгалаад ингээ жоохон ингээ хилбэлцээд ингээ хөдөлчихэд өгөхгүй юм. Аа за. Нэг ганц хоёр цууралт өх магадгүй нэг 20 нэгт ч юм уу. Энэ тийм их асуудал гардаг. Тэгэхээр яг хүмүүс тэрийг аа модны тавилга ингээ хагарчдیں۔ Тэгэхээр энэ дэспен дээр мэр гэс нэг тийм их буруу ойлголт бас байгаа гэдэг. Эрүүл мэндэд бодох юм бол энэ чинь бүр нөгөөдгөө юу тэр хагарснаас исэн маш хүний тий тэр бол тэр талаас нь бодох хэрэгтэй юм ба шүү дээ бид юу тий хүний нүдэнд бол харагдахгүй зүгээр ингээл цаагаар ингээл бас ингээд бас нэг хорлоод ээж ахна шүү дээ тий таан түрүүн нэг гоё юм хэллээ л дээ энэ модор одоо ямар нэгэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа компаниуд өөрсдөө бас нэг дийлэнх усууд бас нэг тийм бодолтой байж магадгүй өөрсдөө уул руу очоод одоо хамгийн мундаг гоё гэсэн моднуудыг буулгаж ирээд тэргээр тавилах хийгээд тийм тий ингээд түүн байна гэдгийг би одоо
одоо л мэдэж авч. Гэтэл би танай компани модноос мод авчираад нөө ой модноос мод авчирдаг гэж хэлээгүй үү, тийм. Тэгэхээр яг иймэрхүү манай Монголд одоо ингээд та бүхэнд модын ингээд түүхий эдийн нийлүүлдэг бас компаниуд бас зөндөө байгаа бах, тийм. Тэгэхээр та бүхэн бас тэр компаниуд хаанаас яаж авдаг вэ? Бид нар тэнчэнээс аль бий осны одоо бид нар бол контент нийлүүлэгч нэр контент бол мэдээж бас оюуны өмчгөл бас яг л адилхан л одоо тэр дуу хөгжмийн чинь бас л яг л одоо оюуны өмчөөр нь авдагтай адилхан та бас бүтээгдэхүүн бас тэгж авдаг байна шүү дээ. Тийм тийм яг зөв яг зөв. Монгол орон ой мод айгүй багтай нэгт. Одоо хойгороо одоо жишээ нь одоо Сэлэнгэд байна, Хинтээ байна, Хөвсгөл байна. Тэнчэнээс ерөнхийдөө моднууд үлддэг. Манай моднууд та жишээ нь манай хэрэгэлдэг ганц үндсэн үг хэл нарс байна л да. Царс гэж мод хэрэгэлж байгаа. Гэхдээ царс Монголд урагдгүй. Царсыг бол бид нар гаднаас оруулж ирдэг. Тэгэхээр яг тэр аж ахуй нэгжүүд бол ихтэй одоо Сэлэнгийн Бугант гэж сумд ерөнхийдөө төвлөрсөн нэг хэд хэдэн газрууд аж ахуй нэгжүүд байдаг. Тэд нар модоо буулгаад одоо гарал үүслийн гэрчлэгээ гэж байгаа. Тийм ба бөглөөд бүх цагдаа одоо юу гэдэг юм бөх юм тамглуулаад гарал үүс дараа тэгээд ирдэг аахгүй юу? Гарал үүслийн гэрчлэгээ тэгээд над дээр ирдэг. Аа. Тэгэхгүй одоо хулгайгаар мод бэлдэж байгаа хүмүүс одоо жишээ нь Төв аймагт байна. Төв аймаг одоо модгүй газар. Цөөх одоо маш баг модтой. Тэнчээс буулгаад одоо жишээ нь одоо ямар ч бүртгэл тэмдэглэхээ байхгүй нууж оруулж ярил зараал тэрийн хүмүүс тавилга болгоод бас гаргадаг зөндөө юм байдаг хөөхгүй. Тэгэхээр яг хаа тэр гарал үүслийн гэрчлэгээ гэдэг юмыг бол маш сайн одоо шалгаж яах юм уу те. Тэрийг бас шаардаж яах хэрэгтэй хүмүүс бол. Хүмүүс бас нэг манай монголчууд яг сүүлийн үед айгүй тийм нэг их оронч гэдэг юм уу те. Тиймэрхүү юм их ярьдаг болчих л дээ. Тэгэхээр бас яг үнэхээр их оронч үзэлтэй үнэхээр та их орно гэж боддог болвол ёстой л нөө таны сайн эснэр гарал үүслийн гэрчилгээтэй яг тэр одоогийн зориултынх нь үүтэй модон тавилга юу өдрөө авч ивэл эн чинь л өөрөө бас нэг талаараа их орны одоо таны ямар үзэлтэй вэ гэдгийг л харуулдаг юм л та тийм хамтай амар их оромч хүм мөртлөө нөө хулгайгаар одоо авчирсан модор хийсэн юмыг аваад ивэл одоо цаад утгаараа тэр нь болж ийнү үгүй юу тийм хүмүүс тэрийг бас сайн мэддгүй л ах л та тэгэхээр л яг магадгүй тэднийг танилж мэдүүлж өгөх нь магадгүй бидний ажил ах л та тийм энд модор юм гэж байгаа. Тэгэд уулнаас унгаагаад нэгэн тунгаагаад ирсэн модыг бид нэр жишээ нь одоо ямар ч хаягдлгүй ашиглах бас зорилго тавьдаг. Тэгэхээр магадгүй одоо модыг одоо хөрөөдлөө гэдэгт үрц гэн үрцээ бид нэр ингээ шахаад ямар ч химийн бордо бодисгүйгээр шахаад юм шахмал түлшгээд одоо биод түлш гэж ярьдээ. Яг ерөнхийдөө тэрийг бас одоо ингээд махуралгац байж лээдг л даа. Одоо жишээ модны өөдснүүд бай, модны өөдсөөрөө бид нар одоо жишээ түлхүүрийн асар ч юм уу одоо энэ цаг ч юм уу чихрийн тавг мавг гэж янз янз юм идэхгүй юу. А эдэр чинь тэгэхэд бас ерөөс хаягдл гарахгүйгээр бүгдийг л одоо бүтээгдэхүүн болгож хэрэглэгчнээс төхөх гэдэг шүү дээ. Манхас бол ерөөс бүр ганц ихэг модны өөдс ч юу хаягдл байхгүй. Модны яр гэж байгаа ярта моднуудаа бид нар бас залгаж наагаал ярта тавилга бас хийж болно. Оо за. Хүмүүс бас тэрийг бас айгүй санахдаг. Аа байгаль айгүй гоё гэж хэлдэг байхгүй. За одоо нэгэн та модоор одоо сүүлийн хэдэн жил ингээд мод дээр төвлөрч модоор бүтээгдэхүүн хийж байна тий. Тэгэхээр энэ модны талаар бол та бас нэлээд судалгаатай мэдээ судалж ижил энэ бизнес руу тав хүн бол орсон байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ тал дээр нэг жоохон мэдээлэл өгөөч. Ер нь байгаль их дэлхийд яг ямар мод нь хамгийн чухал байгаад байгаа те. Яг ямар модоор бид нэр яг өөрсдийн хэрэглээний тавилгыг хийх ёстой юм. Ямар мод нь бид юу эсэ гар хүрч болохгүй тэрийг ёстой нүдний цөцгийн мэд хайрлах ёстой юм. Энэ тал дээр та нар бидэнд мэдээлэл өгөөч. Яг нь ерөнхийдөө Монгол ямар мод гэхээсээ илүү Монголд ургадаг мод бол аюу цөөхөн мод. Одоо жишээ нарс, шилмүүс ч гэдэг юм уу те, хус. Одоо царс гэх мэгээр одоо тэр царс марс ал Монголд бол урахгүй шүү дээ. Хатуу мод, халуун орны моднууд байхгүй юу? Тэднэр тавилга их юм бол бүр үнэхээр гоёлдог. Маш хатуулаг чанар ихтэй. Тэгээд одоо яг Монголд байгаа нөхцөл нь одоо жишээ нь сэрүүн уур амьсгалтай тий. Хөөрэ уур амьсгалтай учраас Монгол тиймэрхүү моднууд бас сайн ургаж өгдөг байхгүй юу? Тэгэхээр Монголд бол ерөөсө ганц хийж болохоор моднууд бол ерөөсө нарслаад. Хус мад хусны нөөц айгу багтай. Гэхдээ хусыг бол ихвчлэн хүмүүс бол юунд хүнсний бүтээгдэхт одоо пиццаны тавг маа гэж үдэм үү те. Тим их юмд айгу ашигтай байхгүй юу. Тэгээ одоо тавг маа халбаг малбах ч юм уу те. Одоо марочингийн одоо зарим нэг иш мишгээл тим их юмуд хусаар идэм билээ. Тэгэхээр тэр ер нь хүнсний юунд илүү цохимжтай хусна. Нарс бол тавилганд бол арай илүү цохимжтай. Хар мод бас Монголд нэлээ ургадаг. Тэгээ шилмөөс мэлмөсгээ ер нь ялын байгаа байгаа. Тэр болгоныг бас дурдаад ах юм бол бас Монголын ойлцол тийм. Тэгэхээр ерөнхийдөө нарсыг бол
ихвчлэн тавилганд хэрэгэлдэг. Хар модыг бол яг хав барилгын ажилд хэрэгэлдэг. Тэрнээс Монголд бол өөр нэг ашиглаад авах мод ер нь бол бусдын бол ер нь бол нэг тарид чирэггүй. Яг жоохон цэвэрлэгээ хийх маягтайж унгааж болно. За тэгвэл танаас одоо яг дөрөв нь яг хэлсэн моднуудаар яг ямар ямар одоо бүтээгдэхүүнүүдийг одоо гаргаж байна. Яг Woodman гэсэн логотой. Одоо жишээ маах гэрийн хаалга, дотор хаалга, гадна хаалга их хийдэг. За. Галтхооны тавилга, шкаф ч юм уу те. Ер нь тэгээ модоор хийж болох хэвлэг бид нэ бас хийхийг бас ирмэлддэг байхгүй юу? Тэгэхээр одоо жишээ нь одоо харж байгаах манай өөрөө ингээл ерөөсө битүү бүгд юм модоор хийцаа. Тэгэл модыг өөр юутай хослуулж гоё болгохоор ингээл ингээл байнгал ер нь судалгаа юм хийждэг л даа. А тэгвэл одоо хэрэглэгч би олвол за нэг иймэрхүү юм хиймээр байна. Одоо модоор иймэрхүү юм байд болох уу? Би нөгөө сүүлийн 7 жил Европт амьдарсан. Европууд бол төтхөө өөрсдийнхөө нөгөө нэг одоо яг байнгын идэл чиргэлж байгаа. Нөгөөний галтгооныхоо ширээ, нөгөөний байн байж байгаа тэр нөгөө герт нөгөө амьсгалахад одоо тэр бүрдүүлж дандаа амьд моднуудаар хийсэн. Зарим нь ч өөрсдөө хийж байгаа харагддгийг, тэ? Тэгэхээр эн чинь бас цаагаараа нэг юм хилээд байгаа байх та, тэ? Тэгэхээр бид нар тэр харж үзсэн юмнуудаа та бүхэн нэгэ загварын аваад ирэхэд бол ер нь бол хийх хэл юм ба штэ ер нь, тэ? Тий, яг үйлчлүүлэгчтэй бид нэгдэх байхгүй. Та гоё ингээд магадгүй Google-с зурга хайж агаад тий. Та тэр зурга өөрийнхөө сонирхож байгаа юмыг ингээд биднэрт гаргаад өгөө. Тэгээ бид нэр хэмжээг аваад ингээд гаргаад өгчнө гэж ярьдаг байхгүй. Тэгэхгүй л хүмүүс яг танад ямар санаа байна? Танах юу вэ гэвэл манайхан бас өөрсдөө бас сайн яаж чадахгүй л гал да. Тэгэл тэгэх юм бол яг маах тэр маа дэлгүүрүүд дээр хоёр дизайнер сууж байгаа билэн. Хажууд нь сууж байгаа л энийн тэгмээрэн энийн нэгмээрэн гэж загвараа юу гаргаад авчиж болно. Аа үйлчлэгч өөрсдөө эхлээд одоо жишээ нь юу хийх лээ, ямар юм тавих лээ гэдэг юм эхэл сайн бодцоод тэрийг санаагаа тусгуул юм нь бол хамгийн зөв. Тэгэхгүй бол яг бид нар одоо жишээ нь яг юунд ашиглах гэж байгааг мэдэхгүйгээр бид нар ингээ санаагаа өгөөд авах бас жоох өрөөсгөл ч юм уу те. Ер нь хэрэглэгч бид нар одоо таны компани бол бас нэлээд үйл ажиллагаагаа явуулаад одоо жигдэрсэн байгаа шүү дээ те. Тэгэхээр ингээд хэрэглэгч бид нар та бүхэндээ захиалга өгөж ирэхээсээ өмнө ер нь яг ямар ямар бэлтгэлийг хангацсан ч гэдэг юм уу те. Магадгүй за дизайнераа нэг тодорхой болгоцсон ч гэдэг юм уу те. Тийм бол аль аль талдаа бас нэг те цаг алдахгүй юм болно шүү дээ те. Яг зөв. Тэгэхээр та тэрэн дээр биднэрт нэг зөвлөгөө өгөөч. Яг яачаад ирвэл бид нар энэ цаг хугацаа хэмнэлсэн та бүхний бас ажлыг хөнгөвчлсэн байх хэрэгтэй. Яг нь нарийн хэмжээ бол мэдээж одоо хүмүүс л сайн авч чадахгүй байх. Одоо би ч зөвөр авч чадахгүй. Манай яг хийх мужаанаада би нарийн хэмжээнд авах болдог хэвгүй. Хүмүүс ихлээр захиалга өгөхдөө одоо хаана юу хэлгэлж байгаа ихлээд ингээд нэг метр татаал нэг ойролцоогоор нэг хэмжээ авчих хэрэгтэй хамгийн дөрөнд. Яа өөрсдийнхоо ороо. Өөрсдийнхоо ороо тий. Хамаагүй тэр бол хідэн санж дутчин илүүдсэн бол хамаахгүй штэ. Ихлээ санаагаар гарах гэж байгаа. А тэгчээд магадгүй одоо жишээ нэг зураг хараад иймэрхүү загвартай юм би хийлгмээр байна гэдэг юм аа ихлэ зурга хадгалж аваад ч юм уу тий. Тэгэд хоёрт нь дотор нь жишээ нь зай ашигтай хамгийн дөрөнд бодох ихтэй бас. За. За тэр зайг нь яах вэ? Энэ зайг нь юу хийх хүлээ ч юм уу тий. Дотор нь одоо ийм тавилга хийлгүүлснээр одоо ямар ямар юм тавих хүлээ гэдгээ бас бодох ихтэй. Тим горон шаардлыг хангаад ирсэн байхад л ер нь үлдсэн нь бол биднэрт найдад архичих болно. Танах юу хэдэн үе батлах уу? Баталгаа. Аа одоо хэдэн жилийн баталгаа? Жилийн бат. Нэг жилийн баталгаа. Гэхдээ ерөнхийдөө нэг жил 10 жил манай танахаар юм хэлгүүлээд маань 10 жил болсоогоо нэг жоох юм засвар хийгээд өгчшээч гэгээд тэгдэг хүмүүс байдаг байхгүй. Тэгэхээр за хамаагүй та аваад ирчих юм уу альсэл том юм байвал бид нар очиж янзлал өгчтэй. Ер нь бол бид нар зүгээр насны баталгаа өх. Зорилготой ер нь бол ирээдүйд тийм зорилготой ажиллаж байгаа. Ямар гоё юм бэ. За би подкастынхаа өмнө бол хэлсэн. Тэр үндэсний үйлдвэрлэгчээ дэмжих нь бол зүйтэй юм байна гэдгийг маш сайн ойлгосон гэд. За өмнө нь бол нэх бас тэгж сайн ойлгодгүй байсан юм билээ. Яг үндэсний үйлдвэрлэгчийг хэрэглэгч монголчууд бид өөрсдөө хэрэгэлдэг байж ээж а тэр бүтээгдэхүүнүүдийн хэрэгэлж үзчихээж ийм алдаа дутагдал байна. Энийгээ засъя те. Энийгээ ингээ сайжруулчих гэдгийг бидтрэл аягүй сайн хэлжээж та бүхний одоо бүтээгдэхүүн бид нар дээр ирэх тэр бүтээгдэхүүн чанарчдаг юм байна гэдгийг ойлгож авсан. Тэгэхээр та яг үндэсний бүтээгдэхүүн үйлдвэрлэгч та өөрөө ч бас нэг бас үндэсний бүтээгдэхүүний одоо хэрэглэгч нэг талаас нь болчихж байгаа шүү дээ. Өөрөө үйлдвэрлэгч юм чинь. Тэгэхээр энэний давуу тал, энэний үр дүнг бас нэг те манай үзэгчдэд нэг хэлэхгүй юу те. Тий, одоо мэдээж үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжих бол манай баг 1-8 тавих юм асуудал болчиход байна л да.
Тэгэхээр одоо жишээ нь одоо маа хамгийн том одоо Мишель гэж одоо тавилахын дэлгүүр нь те. Энэ бол үндэсний үйлдвэрлэгч гэх юм бол магадгүй тэр дотор одоо хичнээн одоо байгуул үйл ажиллагаа болж байгаа нэг 100 гаруй ч юм уу те. Тэгэхэд бол үндэсний үйлдвэрлэгч гэхэд бол нэг тоотой нэг гарын 5-3 багтаарлаа. Тэгэхээр айгүй хэцүү. Тэгэд яг хоо мэдээ сайжруулах үндэсний үйлдвэрлэгч сайжруулах юм их байна. Одоо гаднаас одоо жишээ нь шин технологи оруулж ирэх юм уу гэсэн санаа оноо зөндөл байна. Яг магадгүй тэр болгонд хүрч чадахгүй байгаа боловч яг тэрийг магадгүй үндэсний үйлдвэрлэгч дэмжиж байгаа хүмүүс бүтэл одоо тэрийг дэмжиж цаашаа хөгжүүлэх арга замыг биднэрт бий болгох юм гэсэн үг шүү дээ. Магадгүй тэгэл үндэсний үйлдвэрлэл дэмжиэл үндэсний үйлдвэрлэл өөрөө өсөөл явах юм бол магадгүй бас дэлхийн бас тий топ компанид нэг болохыг бас үүсэхгүй. Танайхыг би сонссон юм байна. Гадныхын аягийг хөлдчлүүлдэг гэдэг нь Монголд одоо суурьж байгаа гадныхын аягийг тавилгаа хийдгэж яадаг гэдэг. Тэд нар юу н та нарт юу н яг ямар үнэлгээ өгч чи? Тий, тий. Яг гоё асуулт ээ. Наа чи гадаад хүмүүсээс нэлээд хүмүүс яаж байгаа. Жишээ Монголд одоо архитектураар одоо үйл ажиллагаа явуулж байгаа том гадаад захирлууд байна тий. Гэрийн ха тавилгаудыг ерөнхийдөө манайх хийлүүлдэг байхгүй юу? Тэр одоо захиалгатаа тэгэл би ганц шиг төмөр хадаа шөрөв оруулмаар байна. Одоо тэр чи архитектор юм болохоор өөрөө загвар гаргаад өгсөж байгаа байхгүй юу? Энийг ингэж ингэж углуур гаргаад ингэмээр нь за цав бол мэдээж орхолох. Тэгэхдээ би хадаас шүрүп бирээс оролмор гэнэ гэл гэрийнхээ ажлын ширээг тэгж хилгээл. Тэгэл цаашлал магадгүй шкаф шкаф гэж явчихдаг байхгүй юу? Тэгэхээр одоо хаалга маалганд бол жишээ нугас мугас л орхоос байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Тийм. Тэгэд бас тийм ээ тийм гадаа хүмүүс нилээ өшөлдөг. Ер нь гадныхын захиалга өгөөд ягаан жоохон монголчуудаас өөр итгээд байна уу ер нь загвар дизайн итгээд тий. Яг сая миний хэлсэн шиг одоо жишээ нь тий. Хатаас матаас ороохгүй гээл тий. Жишээ нь сэтгэж байгаа юм нь арай л ондоо байд юм шиг үлээ. Мадаг одоо хайрцагнаас гар сэтгэдэг ч юм уу тий. Аль эсвэл нэг өөр орчинд байдаг болохоор яг тэр сэтгэхүйгээр л байд юм билээ. Тэдний тав хүн эргээгээд нөгөө монголчуудаа санал болгодгүй тэр загвар ийм загвар байна гээл. Тий тий болгодог бид нар яг хийсэн бүтээгдэхүүн болгоныхоо зургийг авч халдгуу гэсэн ерөөхдөө тэгэл аль чадах гэдэг гараад тэгэл зурга аваад бид нар магадгүй одоо пэйжнүүд дээрээ постлч маслаа тий. Тэгэл явдаг байхгүй. Тэгэхээр энийг ингээл тэр ингээс сонгосон гээл дөнгөд монголчин аягүй жижиг юм байна. Хүмүүс чинь ингээл бивэр амар танд юм байна. Аа тийм үү тэр хэлгэсэн юм уу хэлгэсэн юм уу гээл альсэл одоо жишээ нь манайда шууд өөрөө ирээгүй нөгөө хүн дээр очичоод энэ ханха хэлгэсэн юм хэлгэсэн ингээл асуучаал магадгүй хүрээд ирдэг ч юм уу тий. Яг ихэд нэг амд амдсан юугаар хүмүүс аягүй үйлчлэлдэг. За та бид хоёр бол одоо үндэсний үйлдвэрлэлийн тал дээр би бас нэг тантай өөрөө үйлдвэрлэгч хүний хувьд одоо бас нэлээд бас энэ тал дээр судалгаа хийж бас энэ тал дээр бас арт түмэнд нэг өөрсдийнхөө зүгээс хэлхийнсэн гэж бодож авдаг зүйлс бас байдаг байлгүй тий. Тэгэхээр энэ үндэсний үйлдвэрлэлийг за манай нөгөө нэг төр засгийнхан ч гэдэг юм уу нөгөө нэг төрийн орцтой байгууллагууд маань ер нь хэр дэмждэг юм. Тэр гаднаас оруулж ирээд бүтээгдэхүүн оруулж яг ижил төстэй бүтээгдэхүүн оруулж ирээд байдаг компаниудад давуу талтай байна уу? Аль эсвэл яг үндэсний үйлдвэрлэгчдэд өнөөдөр яг Монгол орны хөрсөнд давуу талтай байна. Та энийг нэг хэлээч. Яг үнний. Тэ ерөөсө үннийг хэлэх чинь ерөнхийдөө махан бараг гадралж байгаа даа. Ерөнхийдөө нэг үндэсний үйлдвэрлэлийг дэмжих юу? Манад айгүй хойрог. Манад төрцөхөөс харж үзүүлэх урамшуул одоо жишээ нь хамгийн түрүүнд ярих юм гээл тэгэх юм бол одоо жидүүгийн сан гэж байж энэ. Тэрнээс л одоо маах бас хэд хэдэн удаа аплай хийдэж одоо яаж үзсэн л дээ. Тэгсэн чинь л маад бол ямарч дэмжлэг тэрнээс л ирээгүй. Аа. За яхад за тэрийг одоо манайх өнөхөр шаардлага үзүүлэлтийн хангаагүй байгаа л хүүгээл одоо жишээ нь энд эдгийн тендер мендер гээл одоо жишээ Монголд одоо цэргийн одоо давхар ор гээл ширээ сандал гээл сурагчдын ширээ сандал гээд Монгол орон даяар одоо хөдөө орон нутгаар ингээл хийлүүлдэг хэвхэ байхгүй юу? Хийлүүлдэг ч яах вэ? Жил болгонд тэрнээр зарлаа л ингээл яадаг л да. Тэрэн дээр болохоор яг үндэсний үйлдвэрлэлийг бол ер нь бол бараг л байхгүй. Үндэсний үйлдвэрлэлээс тэрэнд орж байгаа юм бол бараг байхгүй. Тинчээ чинь бас л нэлээд том тоогоор яригдах бас мөнгөнд юм бас ирэгчээд байхгүй юу. Тэгэл бид нар хамаагүй ингээд маахс нэг аймодны холбоо гэдэг нэг холбоотой холбоогоор дамжуулаад энэ гэдэг энэ тавилгын үйлдвэрүүд ингээд нэгдээ тэрийг ингээд ядаж нийлүүлээ гэд. Тэгэхээр ер нь бол дэмжлэг байхгүй. Дандаа гаднаас орж ирсэн одоо гаднаас ч гэж ерөнхийдөө хятад тулс ажил орж ирж байгаа. Тэрийг одоо нэг хүн л байдığım юм шиг лээ. Яг тэрийг нийлүүлэл ингээл явчихдаг. Тэгэхээр бас тэрийг бас аваад хийгээд тах юм бол бас жижиг дүнд үйлдвэрлэлээ дэмжих бас нэлээд бас юу болчихно шүү дээ. Бас нэг том дэмжлэг болчихно шүү дээ, тий. Тэгэхээр тийм байхгүй. Тэгээ ерөнхийдөө
манай иргэд л энэ да ер нь бол. Тийм гэхдээ нэг юмаа хийлгүүлдэг ч юм уу тийм. Би бол бодготоо энэ том том одоо барилгын компаниуд энэ тийм одоо Орон сууц Монгол төгсний их багдж байгаа үлээ. Тэр болох нэг одоо магадгүй жоохон одоо бүгдийн эх орныхоо одоо жишээ нэг жижиг дунд үйлдвэрлэлээс юм уу та хангайч гэдэг юм уу. Тимхүү бас бодлого баримтлах юм бол бас айгүй зүгээр аж магадгүй. Тэгэхээр энэ олон барилга одоо Улаанбаатар жишээ гэхэд бол манайхаар бол хаалгануудаа хилгүүлсэн газар бол байхгүй. Ганц нэг газар бол би гэхдээ өөр одоо эрдэнэт ч гэдэг юм уу те. Тим газруудаар л бас зарим бас ах нар байдаг л да. Оо би өстө үндснийхээ үйлдвэрлэлийг дэмжинэ гээл. Харин тийм ээ. Тэгэхээр одоо энийг сонсож байгаа залуучууд эдгээр одоо энэ жил чинь бид нар чинь нөгөө 76 сахиусын тэнгэрээ солих одоо тий нэг цаг үе ирсэн. Тэгэхээр энэ тал дээр бодлого хэрэгжүүлэн ч гэдэг юм уу? Энийгэ дэмжиж эх орноо хөгжүүлэн ч гэдэг юм уу? Ингээд ярьж байгаа улсуудыг л бид дэмжмээр санагдаад байгаа байхгүй. Ерөөсөө одоо энэ ингээд тэр шивэдээс ингээд харах чинь шивэд чинь за тэр нөгөө IKEA гээд одоо тэр тавилгын дэлгүүр бүгд хэрэгжилж байна. Бүх төрлийн байгууллагууд нь зөвхөн тэднийхтэй хаал харьцж байна тий. За тэгэл тэр чинь харьцж байна. Тэрэн дээр одоо хөрөнгө оруулалтыг хийж байна гэдэг чинь өөрөө эргээгээд яаж вэ? Тэр чинь дэлхий рүү их орноо тэрүүгээрээ төлөөлөж сурчлах айгүй том сурчлахаа болоод тэрнийг л олоод харцсан байгаа даа байхгүй. Харин тий. Тэгэхээр бид нар энэ дээр энэ тал дээр айгүй сайн бодох хэрэгтэй юм шиг санагдатах. Тий. Тий. Яг саний хэлжээр одоо ингээд бас сонгуулийн жил болж байна тий. Одоо би бас өөртөө бас яг бодчиход байгаа байхгүй. Яг ихэд одоо сонголт хийхдээ тэр одоо нэр дэвч байгаа хүмүүсийн ер нь сайн судалж ий. Зүгээр л нэг хүмүүсийн ярьснаар биш тий. Өөрөө дотроо бас нэг судалгаа хийж хагаад магадгүй тэр одоо хамгийн одоо юу гэдэг чинь тий. Наад захын чинь англилтэй бай ч юм уу тий. Тий шүү дээ. Нэг тиймэрхүү юм нэг жоохон жишээ тогтоож хагаад би сонголтоо хийнэ гэдэг нэг бодаал явагдах. Харин та тэрийг бас бодгоос илүүтэйгээр иргэн тойрныхонтой бас уриалаа. Тий. Бид нар ядаж те ингмээр байна гэдэг. Танид түрүүний тэр ядаж англилтэй байх хэрэгтэй байна гэж зүг байгаа байхгүй тий. За эргээгээд нөгөө зарим усуд бас тэгж бодоод итгэл дээ энэ улс төр бол за би надад бол ингээ хамаагүй нэ тэр гэж бодоод эн чинь ингээ тойрж явсаар байгаа хүссэн үсэн яг л бидний амьдралд ингээ орж ирээд байгаа байхгүй тий. Тий тий ханд. Ерөөсөө нэг одоогийн одоо Монголд одоо нөхцөл байдал үүсэж байгаа нөхцөл байдал ер нь хинээс одоо хинээс эхэлж байгаа хинээс хамааралтай юм бэ гэхээр ерөөсөө бид нар дээр өөрсдөө ирэн л байгаа юм байна ерөөсөө. Аа хамгийн эхний цэг. Тий. Аа хамгийн эхний цэг бид нар өөрсдөө байгаа юм байна бид нар өөрсдөө магадгүй жишээ нь одоо сонголтоо хийхдээ ч гэсэн судалгаа хийж ийж магадгүй дараагийнхаа улсынхаа 4 жилийн ирээдүг бас тэрнээсэл яаж сонгох ч штэ тий. Тэгэхээр айгу тэрэн дээр айгу бодолтой хүн болгон одоо жишээ нь залуучууд. Тий. Залуучууд ер нь сонголт сонгол өгдөгүү гэж айгүй сонссон. Тэгээд үнэн бах. Гэхдээ энэ жил бол хамгийн их өгдөг өгсөн жил болно. Тэрийг бол би бол айгүй сайн амбар хэлмээр санагдчихэ. За төр нь хоёлаа нөө үндэсний үйлдвэрлэл ингээл ярихаар чи яг аргагүй нөө төр засгэр ингээл гулгаад орчоод байна л та. Одоо танаа бүтээгдэхүүн эргээгээд гадны зах зээл рүү яаж ийн тийшээгээ судалсан барьсан төлөвлөгөө өдр байгаа үйлгүй дэ тий. Би бол ингээд танаа одоо ингээд хийж байгаа юм чинь ингээ харахаар л ингээд гадаадд эний чинь манай Монголын юм шүү дээ. Woodman гэхээс илүүтэйгээр тий чи гадагшаа гарлаад бол Монгол гэдэг нэр хүссэн үсээгүү тамгалагдаад явна л да. Тэр л ингээд үзүүлчмээр тетэрт бүр ингээ гайхуулчмаар санагдаад байгаа байхгүй. Тий, судалсан судалсан. Ер нь Европ руу нэг гарах гэж үзсэн. Тэгээд бас Европын стандарт айгаа өндөр юм байл л да. Зарим юм дээр бас тийм их юм дээр бас гацсан. Маах гарах чага гол юу гэвэл Монгол гэрээр гарах гэсэн. Маах яг Монгол гэр одоо зүгээр нэг уламжлалт Монгол гэр биш те. Жишээ нь жоохон орчин үеийн болгоод зассан тиймэрхүү барьсан Монгол гэр ахгүй юу? Бүр ийж бүрэн тавилгатайгаа. Европ Германы одоо нэг ногоон толгоо нэг болдог. Тэрэнд үзэлэн даах гэж бас нилээн юм бэлдээд ингэж байгаа тэгээд ицэн шат тэгээд бүтэрсэн. Аа хятад руу бас нэг хэд гэдэг бас гэр гаргасан гаргасан юм бол. Ер нь л манай гэрт хүмүүс айгүй амсаатай. Ялангуяа өвөр Монголд одоо жишээ нь хөхөт мөхөт одоо ингээл өвөр Монголын буухт мөхт гэж хотод өгдөг шүү дээ. Бидний одоо хүмүүс авчаал ер нь өвөр монголчууд баг биднээс илүү айгүй тийм юутай. Монгол гэр орж ирэл вау л гэж байгаа юм чи ер нь. Тэгээ чаашлаад 50 маань ингээд бас ер нь судалгаа хийдчихлээ. Ер нь бол зүүн Азийн орнуудаар л эхлэх гэж бодоод байгаа юм байна тийм. Тийм, ер нь бол урд зүг рүү ер нь зүүн рүү шаач юм уу тийм. Зөв зөв. Би харин бүр л
болдог бол энийг ингээл нэг сайхан гаргаад таны тэр төрөний хэлсэн тэр үзэсгэлэнгүүдийг л аваачиж тамиа. Гэхдээ тэрэн дээр бол маш том өсөлдөгч, маш том тоглогч болж орж ирэх юм шиг надад санагдсан байхгүй. Яагаад вэ гэхээр чинь тэнд яг харахгүй л айгүй тийм бааврыг харагдаад байгаа байхгүй. Надад одоо зөвөрлж хэлвэл тий. За одоо нэг юм байна. Одоо та бол Улаанбаатар хотын бас нэг тий иргэн бас нэг аль нэг дүүргийн л одоо нэг одоо иргэн болж хувирж байгаа шүү дээ тий. Тэгэхээр бид өнөөдөр Улаанбаатар хоттой амьдарч байгаа иргэдийн хувьд энэ хариуцлагатай хотын иргэн байхын тулд таны бодлоор бид яг юу хийх ёстой болоо? Иргэгээ та яг юу хийж байна? Энэ тал дээр та нэг өөр хүсэл бодлыг чөлөөтэй илэрхийлж байна. Тий, бас яг л мэд бас бодож яддаг юм уу л да. Аха. Би онгон хотын иргэн. Тэгэл одоо жишээ нь хотын иргэд гэл тэгэхэд хөдөөнөөс орж ирлээ гэл маахан бас жоохон дургуутдаг тий. Тэгэл тий. Хөдөөнийхөн хөдөөнөө байж ахгүй маяж ахгүй гэх шиг. Тэр бол тэгтээ айгүй буруу юм шиг надад санагдав. Хамгийн гол юм бид нар зөвхөн өөрсдийнхөө ухамсарыг жоохон хөгжүүлэх хэрэгтэй юм шиг байна. Одоо хин хаана амьдрах нь бол хүний эрх шүү дээ. Зөвхөн одоо нэг хүн одоо нэг нэгэндээ одоо гай болохгүй хүн шиг явах юм бол ер нь бол бүх юм жигдэрчих хаа. Энэ одоо жишээ нь одоо юунд дээр ч зөвлөх юм дээ. Махан сэтгэхгүй бол тэгэл одоо нэг нэг алфтай ч юм шиг нэгнээсээ ингээл тийм нэгсэн тайлбарж мэдэхгүй байна. Ингээд нэг тийм их хин энд одоо мохор хэлэх юм бол гай болохгүй байх юм бол ер нь бол болчих хаа. Одоо сүүлд гарч ирж байгаа одоо нэг айхтар нэг өсгүүдээр ингээл генерашн их хуваагаад байна л та. Сүүлд гарч байгаа залуучууд танд ямар санагдж байна? Итэр бидний ирээдүй шүү дээ тий. Одоо жишээ нь би одоо ирээдүй гэхэл тэгэхээр одоо тэгэл ямар генерашн жилээ тий. Тэгэл би дүүнэр дээр л жишээ авч байна л та. Тэгэхэд маа дүүнэр бол тэгтээ бүр айгуу хамстай болсон юм шиг надад санагдаад байгаа. Одоо юу хөхтүүд? Тий. Одоо бүр наазахын жишээ нь одоо жишээ нь өгдөг чи одоо тэгэл баярлаа сайн уу маа гэдэг юм а зүгээр л энгийн хэрэглээ болгоцсон тий зүгээр л тийм болцсон. Тэгэд юмд хандж байгаа хандлах нь хөртөл ер нь шал ондоо юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэгэд одоо биеийн хөгжилдсэн бас айгүй сайжирсан юм шиг харагдаад байгаа юм. Тийм шүү дээ. Эрүүл мэндтэй айгүй анхаардаг тий. Тэр бол жишээ нь тэр ээж аав нарын л юу байгаа ахал та ер нь бол ээж аав нар одоо хүүхдтэй айгүй сайн боддог болсон ер нь хүүхдтэй сайн юм хийгэлүүлдэг болсон ч юм уу тий. Би ингэж боддго юм аа. Би бол өөрөө 80-аад оных байхгүй. Тэгээ 80-аад оныхын биднэрт ингээд за мэдээж 70-аад оныхын 60-аад оны ах ихснэр болоод бид нэр болоод тэтрийг харж үлгэр дөөрэл болж тэ мундаг яваа ахыгаа хөө энэ шиг болох юмсан эдрэгэл ингээд харж өссөн байгаа шүү дээ тэ. Тэр энэ 80-аад оныхын бидэнд бас яг тийм үлгэр дөөрэл болсон ах ихснэр юм. Тойло ховор юм шиг надад санагтаад байгаа байхгүй. Тэ одоо ингээд эргээд яг эсвэл миний хувьд тийм байж болох байх л та. Тэгэхээр би одоо энэ доошогоо 90-аад он 2000-аад оныхын эднэртэй би нэг болж өгвөл нэг айтайхан нэг эдгэр дуурайл олоо тий. Азуу үлгэр дуурайл болоод ингээд явчих юмсан гэж боддгийн. Энэ тал дээр би бас таний бодлыг сонсмоор байна. Энэ өөрөө яг зөв үү? Тэгээд таний үлгэр дуурайл ямар усуд байваа? Та ямар хүнээс үлгэр дуурайл авч ирсэн бэ? Одоо би ч 80-аад оны хөлтэй. Одоо баг байхад бол жишээ нь одоо ингээд хичээлгөө явах гэж орцолон автоматтай. Тийм шүү. Тийм байх шүү. Одоо жишээ нь би малгайгаа алдчихгүй ч юм уу те. Одоо хоолныхоо нэг 1000 төгрөгөө ч юм уу би нэг дээрийн дүлчихгүй юмсан ингээл одоо юг нөхдөд бүгд л тийм байлээс юм чинь. Тэгэл одоо жишээ нь аимс байвшнтай хийгээл аимс аимс жишээ нь тэгэл бүгд шалгадаг л болсон байсан. Тэгэл нэгжид гарч ирэх юм бол гарч ирсэн шиг тоор цохиш байж гэдэг юм те. Хичээлд явхад амар айцтай явдаг гэсэн юм бол. Яг тэгэл магадгүй тэр нийгэм нь тийм байсан болохоор тэрийг бол зөвхөн энгийн маягаар ингээд хүлээгээд аваад сурцсан бөр. Тэгэл томрох тусам л одоо магадгүй ингээл тийм одоо сайн зодтолдог тийм хатан байх юм бол жишээ нь юу байх юм бэ да гэс нэг тийм бодол яг тэр үед ингээл амар төрдөг байсан багхгүй жоохон одоо юг хөлгөн маягийн тийм их байх юм бол ямар ч юм би энэ нийгэмд өөрөө байр суурь тогтоож чадах юм байна гэдэг бодлыг надад яг тэр үед төрдөг байсан багхгүй юу. Яг тэр үедээ тэгээд нэг завшаан таарад би ерөнхийдөө бүр багаасаа ерөнхийдөө хятад руу явцсан. Дон сургуулаас ер нь баг сургуулаа төгсөөл энэ л хятад руу явсан байхгүй юу. Тэр хятад яг миний орчин тойрон бас арай ондоо болсон. Тэр үед яг бас нэг хятад ер нь сургалтын үүгээр айгүй сайн юм лээ. Одоо дон сургууль нэгэл тэр хагас хэрэгжилтийн байдалтай. Тэгэл ирэхээр хүмүүс ер нь хүн ер нь айгүй бие даагаал ингээд сураад эхэлт юм лээ. Айгүй сайн төлөвчлөгийг олгож өгч юм тийм баг тийм.
Тэгээд л бие дааж эхлээл ингээд л өөрөөхөө яг амьд дээр одоо бидний чинь ганцхан байлгаа шүү дээ. Яг цөөхөн гэдэг монголчууд байдаг байсан. Тэгээл тэнцээ ер нь л төлөвчлийг би өөрөө олсон болоо гэж боддог байхгүй. Тийм. Тэгэхээр яг одоо ингээд надад үлгэр дуурайл өгсөн хүмүүс бол байнал та одоо жишээ манай ах нарч байна. Манай ээж аав гээл манай ээж хоёр айгүй хөдөлмөрч хүмүүс л тийм. Тэгэл манай эмээ байна. Багтай бас эмээ дээр өссөн. Мэл тэгэл бүр хар багааса гурил зураал хоолоо өөрөө хийж идэл тэгэл тугал муглаа хариулал явдаг гэсэн юм байна. Тэгэхээр яг үлгэр дөрөөл ах хүмүүс гэхээсээ илүү яг наа төлөвшүүлсэн газар хаана гэх юм бол магадгүй би хятад төлөвшүүлсэн баг гэж би өөрөө бодоод байна. За тэгэхээр бас сургууль бас хүнийг бол бас нилээн сайн төлөвшүүл жиг нөгөө өөрийгөө олоход хамгийн том алхмыг өгдөг газар юм шүү дээ. Тэ хилээд байна л да. За одоо нэг юм байна. Би бас энэ асуултыг бас аль болох орж байгаа төвшөгийн подкаст чи ерөнхийдөө бол ирчүүд рүү чиглэсэн байгаад байдгийн. Ер нь яг Монгол ирэх хүн гэж яг энэчнээс нэг тэ иймэрхүү ирэх хүн байвал яг өнөөдөр яг бусад орны ирчүүдээс бид нар ялгарх юм байна гэдэг юм ийм олж авахгүй л хайгаа яваад байгаа ер нь бол. Тэгэхээр таны бодлоор энэ нэг джентлмен ирэх хүн тэ жинхэнэ Монгол джентлмен гэвэл та яг ямар хүнийг дүрсэлж хэлэх вэ? Одоо яг нэр асуухаар жоох утгагүй байх бах тэ. Тэгэхээр та нэг өөрийнх нь дүрслэлийг нэг хэлээч. Монгол джентлмен гэвэл ямар хүнийг хэлэх вэ? Эсвэл бодож үзэж байгаа юм байна. За мэдээж джентлмен гэх юм бол мэдээж хамгийн түрүүнд мэдээ соёлтой байх хэрэгтэй бах тэ. Ер нь бол соёлын соёлтой л холбоотой байх болов. Одоо жишээ нь одоо баярлаа. Харьцааны соёлтой гэдэг тийм. Тэрийг бол мэдээж илэрхийлж хэрэгтэй. Аа хоёрт эмэгтэй хүнтэй харьцах хандлага бас их махан нэлээд сайн бодох хэрэгтэй юм шигэ. Тэгэхээр одоо жишээ нь ингээл гудамжинд явж хахад ингээл эрэгтэй эмэгтэй хоёр ингээл найзууд болсон би юунд хамаагүй ингээл юм хэлж идэх ч юм уу те. Тэр чи би одоо би физиологи хийвч гэсэн шал ер нь ондоо хүмүүс те ер нь бол. Тэгээ эмэгтэй хүн шал ондоо юм дотроо хүсч идэх байх хэрэгтэй. Мөн одоо тэрийг боддгоо ч юм уу те. Тэрийг бодоод энэ хүний оронд би байсан бол яах вэ гэдгийг бодоод ингээд харьцаагаа ер нь бол бодоод харьцах юм бол ер нь гайгүй дээ. Тэр нь тэрийг сайн бодоод харьцахад бол джентлмен зан цанаасаа баг гарч болов. Тийм тий. Яг наадах чинь би ерөөхдөө бол хайгаал ингээл хүмүүст ирэл хайгуул хийгээл одоо ингээд явах гээд байгаа. Ер нь бол цааш та тий. За та бүтээрийн яриа бол ер нь одоо нэг өндөрлөх тийш хандж байна. Тэгээ юу юунд хүнд бараг л 40 минут ярьцсан байна. Тий. Тэгэхээр би нэг бас нэг сүүлийн хоёр асуулт болгоод ер нь бол одоо энэ залуучууд уугаад чиглэлсэн тэд нар мэн юм ойлгож аваасай гэсэндэл асуултуудаа бэлддэг байгаа л да. Тэгэхээр эргээгээд одоо таныг бид хоёулаа төсөөлөл бодъё те. Эргээгээд таныг 18 насн дээр яг өөр төр очоод зөвлөгөө өгөө гэж хэлвэл та яг юу гэж хэлэх байсан бэ? Яг өөртөө очоод зөвлөгөө өгөө гэж. 18 та дээр ёо. Тийм үү. Жаахандаа би бас жаахан хөдөлгөөтэй хөвгтэйс ер нь ал. Бас тэгэл хичээлийн дондор хичээл мчээл таслах те. Тийм их ер нь тэгэл хүн болгонд л баг гаргадаг зам бахалтай. Би хичээлээ сайн хичээл гэж хэлсэн. Хичээлээ сайн хийгэрэй гэж. Хичээлээ сайн хийгэрээд одоо юу гэдэг чинь. Тийм хичээлээ сайн хийгэрэй л гэж хэлмээр. Тэрнээс ус юм уу гайгүй ер нь ал. Аха гайгүй. За энийг бас манай 18 тангууд бас сонсож байгаа хаа. Тэг эргээгээд нэг бодох байх гэж бодож байна. За одоо сүүлийн нэг асуулт байгаа. Тэгээ сүүлийн нэг асуулт нь болохоор одоо мэдээж үндэсний үйлдвэрлэгч бид бол үндэсний үйлдвэрлэгч ямар хэрэгтэй юм гэдгийг бид дэмжснээрээ яадгийн гэдгийг таны одоо өмнө ярьсан юмнуудаар бол мэдэж авлаа. Тэгэхээр та одоо бас бусад үндэсний үйлдвэрлэгч компаниудтай ач гэдгийг юм уу те? Бас нэг ингээд оо нэг салбар дээр та бүхэн ингээд бас ингээл те явж шүү дээ. Тэгэхээр тэр усууд маань бас та өөрөө зовлон жаргалын мэдж байгаа заримдаа нэг те ингээд дэмжлэг та түрүү нисс ингээд зарим нэг төрлийн байгууллаас дэмжихгүй болохоор ингээд нэг жоохон ухтардаг ч гэдэм үү. Заримдаа ингээд нэг иймэрхүү дээр сэтгэл хатварлаар ордог. Тэр усуудаа нэг гоё урайлаач гэдэг юм уу те. Нэг гоё сэтгэлийн дэм өгөөч э гэвэл яг юу гэж хэлэх байсан бэ? Одоо жишээ нь маах та эжилттэй бас юу үйл ажиллагаа явуулж байгаа бас байгууллагууд бас ихтэйд байгаа. Тэгэхээр би тэднийг яаж зохицуулах юм бэ гэхээр одоо жишээ нь одоо бас нэг ганц нэг одоо жишээ нь манай ажилд орчооч гэхэл манай ажилчдыг бол манай мужаантайг жишээ юм тий. Манай ажилд орчооч би салин гэж тэгж өг юм уу гээд. Тиймэрхүү бас нэг ганц хоёр нэг
нэг ухаа юм яваддаг байхгүй юу? Аа за. Тэгээ тэрийг одоо жишээ мэдээж тэгж ярьж байгаа хүн ихч бас нэг буруудах нь шааши юм бас тэргүн бас. Гэтэ энэ өрийг шудрах хүсэлтэн хүн. Энэ нь аль биш. Биш үү? Биш тий. Аа. Бас нэгнийхээ одоо жишээ нэг бэлтгэл гаргаад ирцэг үнийг ер нь булааж байгаа хүний хаалг булааж байгаас ер нь аль их ялгаа байхгүй шүү дээ. Юм цаад утгаа шууд утгаараа шүү дээ тий. Тэгэхээр энийг зохицуулах би одоо ямар боломж байд юм бол гэл ингээл ботхоор шүү дээ тий. Би ингэж боддөө. Одоо маахтай адилхан үйл ажиллагаа явуулж байгаа хэд хэдэн компани байна гэсэн. Тэд нар магадгүй одоо жишээ нь нэг 2 3 компани байл гэхэд нэг компани дан хаалгаа ий. Аа, хуусаад авчих тий. Дагнил гэсэн үг л дээ. Одоо жишээ нь Хятад бол жишээ нь Хятад шилдэг ер нь ал өөр өндөрөгшил орнууд бол ерөөсөл нэг юмаал хийдэг дамжлахаар ерөөсөө. Тэгэхгүй бол ингээл тэрэгч хийдэг, энийгч хийдэг тий. Бүх юм хийдэг газар гэх юм бол бүх юм хийдэг 2 3 газар олчхоор ерөөсөө ингээл нэг л хэвэн нэг юм болчиход байгаа. Тэгээс шууд юмудаа аваад ерөөсөө дагнасан тийм л одоо жишээ маах зах зээл багтаа очихаас бас арай л тиймэрхүү юм бас арай боломжгүй гэж магадгүй. Ер нь л гэхдээ болох юм бол энийг төр зөхөөс бодлохоор зохицуулах хэрэгтэй байна. Одоо жишээ нь холбоод ч юм уу те. Одоо жишээ нь зөвхөн модон бариул хийдэг ч юм уу те. Тэгэх юм бол манад бол тийм олон хүн хэрэггүй дамжлаг ингээл явуулсан байхад л ерөөсөө ингээл нэг юм аа л хийгээл байж энэ тэр бол бүх юм ойлгомжтой болчихно. Тэгээд тэр бүтээгдэхүүн ч өөрөө сайжрах юм биш. Тий, харин тий. Тэгэл технологихоо тэр дамжлаган дээр ингээд нэмж сайжруулт хийгээх юм бол улам сайжраал явна гэсэн үг. Тэгэхгүй бол нэгч шкаф хийгээл бүх хутга мутга бүх тоног төхөөрөмжөө солиал нэг хаалга хийгээл ингээд явахар чин цаг хугацаа одоо жишээ нь бүх юм дээр жоохон эдийн засаг дээр жисэн бас ер нь бол агис хэрэгдэл таахгүй юу. Тэгж би бол тэгж боддөө. Тэгээд бүх юма дагнаад ингээд явчих юм бол магадгүй гадаад одоо жишээ нь экспорт гаргах бас нэг том одоо стандарт одоо Европ руу гарахад аюу хэцүүгээ тэр ярьжсэн шүү дээ. Магадгүй тэр стандартыг бариад ингээд явах юм бол энэ бол аюу боломжтой болохгүй юм. Монголчууд ер нь гарын урд аюу сайтай. Юу ч чадахгүй хөөхд орж ирэл зүгээрээ хамаагүй сургаад өгье гээл тэгэхээр сургаал өөрөө сураал дарахна сурна. Оо зөв. Нэг 2 жил алдсан байхад бол тэгээд ер нь л нэлен юм хийдэг болчиход гараа шүү. А мастерын төвшөнд очив. Тий. За мастерын ч ашиглав. Гэтэ бас ер нь л хэлсэн юм бол ингээл басгаал гаргаад ирнэ ямар ч гэсэн. Яг манай мастерууд манай мастер энэ мужаанад бол бас нэлээ Монголдоо бас тэргүүлэх мужаанд байдаг хэвгүй юм. Тэгэхээр бас тэднийг бас арай л Тэгээ бас арай доош нь хийсэн юм болчихлоо. За доош нь арай хийчих юм бол уучлаарай. Энэ нэг яг нэмээд асууч л да энэ нөгөө мотор уралдаг усууч нэг юм нутаг нутгийн нэг хийц эдрийгээ нэг юм яриад идэв штэ. Тэр юу н одоо ингээд нийтэд одоо та нар чи үйлдвэрлэлээр ингээд явхад юу тиймэрхүү юм хэр нөлөөлж чинь. Тийм одоо за тэр хийцэн л одоо ширээг аммаар гэж хэд юм уу тий. Ерөнхийд одоохондоо тийм юу ер нь бүдгэрс эхэлж байна. Дээхнүүд яг хав монголчууд нөгөө гар урал гараараа л ер нь бол бүх юм аа гэдэгс одоо ерөнхийдөө бүх юм ингээд технологи жаад ингээд машин дэрэг болоо роботч шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө технологи стандарт гэдэг юм аа их бариад ерөнхийдөө тэр одоо уянгийн гэрмэр гээл ингээд ярьдаг шүү дээ. Энэ нь бол тэр юм ерөнхийдөө жоохон алдагдчих эхэлж байгаа. Магадгүй тэрийгээ бас бариад бас тэрийгээ магадгүй технологижуулаад ингээд явах юм бол бас бүр гоёч хэж магадгүй юм бол. Дэлхийд байхгүй өөр юм гарч ирэх юм билүү тийм. Тэр нутаг нутгийн юунод ер нь ондоо тэр Монгол одоо жишээ Монгол гэрдээ л ярьж байгаа л да. Жишээ нь үн туурга хана яаж хийдгүү гэж зарим нь шууд бургасаар хийдэг ч юм уу зарим нь ингээд цуулж хийдэг ч гэдэг ч юм уу тий. Тэргээ бас байад явах юм бол бас илүү бас гоёч хэж магадгүй тий. Шинэ юм гарч ирэх магадгүй. Тийм. За за окей. А юуны төгсгөлийн хормыг би танд үлдээ. Юм асуухгүйгээр та магадгүй энийг дахиндуулаад бичлэгээ төвшүүлж болно. Эсвэл бол хин нэгэнд гоё сэтгэлийн үгийг хэлж болно, тий? Энэ тэг би яг зүгээр ажилтай холбодуулаад ярьчих юм. За тий. Одоо Монголд шинэ ингээд одоо ингээл маах айгүй их зар тавьдаг байхгүй ингээл ажилт хүн аавна, ажилт хүн аавна, ажилт хүн аавна гэл зар тавьж хахад өөр бусад байгууллага аж ахуйн нэгжүүд тийм зар амар их байна. Одоо чинь зар болгон дээр ажил даавна гээл. Тэгэл ингээл одоо манай хүрээлч найзуудтайгаа уулзаад ингээл яж хаа ажиллаж олдохгүй байна. Ажилчаан хэцүү байна. Ийм байна, тийм байна гээл амар хэцүү ярьдаг байхгүй юу. Монгол толгомдож байгаа хамгийн том асуудал юу нь бол тэр. Хөөх тийм үү? Тэгээд тэгсэн мөртлөө чи ажлын байр байхгүй нь гээл. Харин тий. Ерөөсөө тэгэд одоо манай залуучууд одоо жишээ нь магадгүй нэг сургууль төгсөөд нэг дипломтой болчихдог тий. Тэр диплома урдаа барайл би юм одоо
одоо можан тушаан ч юм уу одоо тэр хар ажил гэж ойлгодог шиг байна л да. Тэгэхээр тийм ажил хийдэггүй ч юм уу те. А би нэг менежер, доод тал нэг менежер ч юм уу. Менежер чинь ер нь бол өдөрт галбан тушаал тэр хэр оргийн шууд менежер болох юм бол хэцүү шүү дээ ер нь. Тэгэхээр энэ олон ажилгүй залуучууд ингээд зөндөө байгаа гинэ ажилчин олдохгүй. Тэгэд магадгүй цалин одоо айгуусаа айгуух голдог ч юм уу те. А цалин чи эхний ээлжинд бол бага байх нь ойлгомжтой. Би чинь хөрөнгө оруулалт болгож юм зааж өгч, сугаж өгч, эн чинь чамд өөрт чинь хөрөнгө оруулалт болно гэж ярьдаг байхгүй юу. Тэгэхээр тэрийг бол нэх энэ ош байхгүй тоохгүй. Тэгэл гэртээ хэвтэл одоо уцаа ингээл ухаалж идэг те. Ер нь тиймхүүл олчаад байна ер нь бол. Одоо энэ гарч байгаа одоо юунууд сэтгүүл зүг одоо мэдээллүүд нь ч гэсэн айгүй хар бараан болчиж хүмүүс тэрийн зүгээр шууд утгаар нь хүлээгээд авдаг болчиж жоохон судалгаатай өөрөөсөө жоохон боловсруулаад жоохон нааштай одоо жишээ нь коммент бичгтэй хүртэл жоохон юм бодож бичихгүй харснаар шууд манайхан бичдэг. Тэр айгүй онцгой санагдаад байгаа надаа. Тэгээд тийм байна. За за ингээ хоёулаа подкастаа энд түрээд өндөрлээ. За тэгээд надтай өнөөдөр энэ тал дээр аягүй сайхан шудрах сайхан ярилцсанд маш их баярлалаа. Өнөөдөр бидэнд бас ийм л нэн үгүй сайхан бид нар өөрөө өөртөө хилжээж бид нар өөрөө өөртөө л мэдэж авах юм байлээ. Тэгээд чинь дараа мэдэж авсныхаа дараа бас нэг өөргөө засах тэр болцоог нь олгож байгаа юм болов уу гэж би л өөртөө боддгийн. Тийм ярилцсан шалган тий. За тэгээд танд ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа, подкаст дөрж олсон баярлалаа. За баярлалаа.